Энэ Америкт байгаа энэ иргэншлийг чинь Мезоамерика гэдэг байхгүй. Мезоамерика нь гай болж 10 жил дараалан гам болжээ. Гам болсон тохиолдолд газар тариалан ургахгүй хүрээд ирсэн. Ингээд зүүцсэн гоё галт чимэглэлүүд байдаг байхгүй. Шажигнаал. Шажигнаж байгаа байхгүй. Чи энийг хаанаас авсан? Асуу. Хаанаас авсан? Бид нар хил нэвтэрцэхгүй байна. Карамба, Габрон. Хүүхдүүд нь гадаа алтан юугаар ингээд тоглож байдаг эсэн дээр ч гэдэг юм уу, гадаа чулуун дээр алтан алтаар гоё үнэт чулуу ховор нандин юмар хоорондоо мөргөлдүүлж өнгөрүүлж тоглож байдаг. Энэ чинь ямар хийж газар вэ? Өө бүр алтан бүр байшин нөгөө алтаар хайлуулад давхарлаад тоосго моосго одоо юу мүүтэйгээ холд юм уу, яаж чийждэг мэдэхгүй яг ийм сонин юм алтан байшин алтан хот руу очдог. Та нар Тенчтланд очиж үхээрэй. Тушааж байна. Үгүй, бид нар ядаж гэртээ харих ёстой биз дээ. Сеньор Кортес, та биднийг өршөөгөөч. Испанийн эзэнт улсын төлөө, Испанийн ирээдүйн төлөө. Та нар Тенчтланд үх. Би тушааж байна. Кортесийн зарлигаар нөгөөдүүл нь Тенчтланд очиж үхжээ.